Хөөрхөн хөөрхөн дүү, энэрэл дүүгээ, эгшиглэн дүүгээ, хайртай аав, батнаа, хайртай ээж мөнх тэрэ гарын хамт тайзнаа хүндэтгэн урьж байна. За баяр хөөрхөн дүүдээ бүгдээрээ баяр хүргэж чадсан шээ. Ваа, за манай энэрэл маань спонсор шүү дээ. Миний баяр. За үргэлжлэн ирсэн бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд хоёр охины минь сэлгээ өргөж өгөөч ээ гээд Мишелийг өргөж байна. Чид насан уртсаж, урт насалж удаан жаргаж, юу санс 9 цагаан өсөлттэй. Ерөөл дүрм биелэх болтугай. 7 үеэрээ думуу болж, 9 үеэрээ ерөөл болж жаргаарэ. 5 сайхан заяа тэгш дүрм байх болтугай. Бурхад бүгдийн ивэл багцсан бузгаа сайн уур болоорой. Дээс бүгдийн ивэл багцсан дэв тусыг хүртэж яваарэ гэж өрөөё. Одоо утгаараа давнлаа. За. Хорэй! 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 Аавда ажилтай ээжтэй нэртэй энэ гэрээ хамгийн хөрөнгө үж болоорой. Хорэй! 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 Тэр хөөргнөө мэдэрсэн байж байгаа чи имэн бүрээс яг дончтой үг хэллээ. За сайн уу. Баярлалаа. За манай энэ дүү